Библийн энэхүү дөрөв дэх ном нь Израильчуудын Египтийн болчлоос аврагдсан гитлэл номын үргэлжлэл юм. Эзэн тэднийг Синай ууланд авчирч тэдэнтэй гэрээ хийжээ. Израильчуудын тэрслэн үйлдэлээс үл хамааран мөнхийн эзэн хайр инэрлийнхээ дагуу тэднийг өөрийн оршихуйтай ойр байх боломжтой асар барьж өгсөн. Израильчууд Синай уулын дэргэд 1 жил болоод эзний Авраам дамлсан нутгийн зүг цөлийг чиглэн хөдөлж байгаагаар тооллого ном эхэлдэг. Энэ номын үндсэн үйл явдал нь тэдний аяллаа дарааллын дагуу бичигдсэн байдаг. Эхний хэсэг нь Синай уулнаас эхэлнэ. Тэгээд аяллаа эхлүүлэн Паран цөл рүү явна. Тэндээсээ Моабын хөндийгээр туулан амлагдсан нутгийн эсрэг талд ирдэг. Тооллого ном хүн амын тооллогоор эхэлдэг. Нэр нь ч гэсэн ийм утгатай. Дараа нь Израилийн овог аймагуудын нүүдлэж буудлахтай баримтлах байрлалуудыг зохицуулсан хууль гардаг. Үүнд асар төвдөн байх бөгөөд түүнийг тойроод Лев овгийнхан болон тахилчид явна. Дахиад гадуур нь 12 овог өөр өөрсдийн байрлал байх бөгөөд тэргүүнд нь Юда явна. Энэ бүхэн нь мөнхийн эзний оршихуй бол энэ үндэсний оршин тогтнох үндэс юм гэдгийг харуулдаг. Үүний дараа Лев ном дээр яригдсан ариун байдлын хуулийн бүрэлдэхүүн болсон цоврал хуулиуд гардаг. Хэрэв эзний оршихуй дунд нь байгаа бол түүний ариун чанарт тохируулан эргэн тойрноо цэвэр ариун байх нь зайлшгүй чухал шүү дээ. 10 дугаар бүлэгт эзний оршихуй өвөл болон асраас өргөгдөн Израильчуудыг Синай уулнаас цөл рүү дагуулan хөдөлдөг. Үүний зэрэгцээ олон зүйлс буруугаар эргэж эхэлдэг. 11 дугаар бүлэгт өлсөж гомдлон эргээд Египт рүү явахыг хүсэж байна гэцгээдэг. 12 дугаар бүлэгт Мосегийн өөрийнх нь ах эгч хоёр түүнийг эсэргүүцсэн хүмүүс түүнийг муулжээ. Аялал эхнээсээ л асуудлаар дүүрэн байв. Ингээд дараагийн хэсэг нь тэдний Параны цөлд ирж байгаагаар үргэлжилнэ. Ийхүү амлагдсан нутагт хүрэх замын талд нь ирэхэд эзэн Мосед овог бүрээс тус бүр 1 хүн гарган 12 туршуулыг тийш явуулах даалгавар өгөв. Туршуулад эргэж ирэхэд тэдний 10 нь Канаанчууд тэдэнд ямар ч боломж өгөхгүй хүүс тэмтрэх юм байна гэж мэдэгдэв. Харин 2 туршуул болох Калеб, Йошуа хоёр л эзэн биднийг аварч чадна гэвэ. Харамсалтай нь нөгөө 10 нь хүмүүсийг айлган буцнуулж, шинэ удирдагч томилоод Египт рүү буцах хөдөлгөөн өрнүүлв. Мэдээж эзэн энэ бүхэнд дуурласан. Харин Мосе эзнийг Авраамд өгсөн амлалтаа биелүүлээч гэж гуйдаг. Эзэн амлалтаа биелүүлнэ. Гэхдээ өөрийн шударга чанарыг тэр золиослохгүй. Тэр тэдний хүссэн бүхнийг өгж, харин оронд нь амлагдсан нутагт оруулахаа больдог. Тэр үеийнхэн бүхэлдээ үхэж дуустал 40 жил цөлөөр тэнэх бөгөөд зөвхөн тэдний хүүхдүүд л орох болно. Ийм хатуу ууршиг тэднийг ухааруулах байх гэж бодмоор гэвч тэгсэнгүй. Харин ч бүр их тэрслэх болов. Энэ удаа хэсэг левитчүүд Аарон Мосе хоёрын удирдлагыг эсэргүүцв. Та хоёр хэтэрхий даварч байна гэв. Эзэн тэдэнтэй хатуу тооцоо боддог. Тэгээд Аарон Мосе хоёрыг Израилийн удирдагчид гэдгийг дахин нотлов. Паранаас цааш хөдлөөд дахиад л гутармаар зүйл болдог. Израильчууд уух усгүй болсондоо бухимдан уурлаж, Египтээс аварч гаргасанд нь Мосед ууралцгаав. Эзэн Мосег нэг хаданд ус уурс гэж хэл, тэгвэл хүмүүс уух устай болно гэв. Энэ удаа Мосе үгийг нь зөрчин өөрийнхөөрөө аашлав. Тэр та нар өөдгөө тэрслүү улс, бид энэ хаднаас ус гаргаж өгөх юм уу гэж хэлээд хадыг цогтөг. Өөрийгөө эзний дайтай тооцно нь эзнийг доромжилсан хэрэг ажээ. Үүнээсээ болоод тэр өөр дээрээ тэр үеийнхний авсан ялыг авч амлагдсан нутагт орлого цөлд дуусах тавилантай болов. Үүний дараач мөн Израильчууд дахин эсэргүүцэл илэрхийлдэг. Энэ удаа их эзэн их өвөрмөц шийтгэл оногдуулдаг. Хүмүүсийг хаздаг хорт могоон шийтгэл. Мосе хүмүүсийн төлөө залбирахад эзэн түнд хүрлээр могоон дүрс хийгээд түүнийгээ модонд хадаад босго гэж хэлв. Тэрийг харсан хүн бүр эдгэн гэжээ. Энэ хачин тэмдэг эзний гэрэндээ үнэнч байдлыг илтгэнэ. Хүмүүсийн гэмт ёрын хүслийг тэр шийтгэх эрхтэй. Гэвч түүний шийтгэл хүртэл өөрөө нь харсан хүмүүст амьдралын их сурвалж болж байдаг ажээ. Израильчууд тэндээсээ хөдлөөд Моабын хөндийг зорьдог. Энэ хэсгийн эхэнд Балаам гэгч хүний тухай гарна. Үе олон хүн нутгаар нь дайран гарахаар ойртож байгаад Моабын хаан сандарч эхлэв. Тэгээд Балаам гэдэг бөөд мөнгө төлөөд Израилийг хараахыг хүсв. Ингээд 3 удаа оролцсон ч Балаам Израилийг хараач чадсангүй. Оронд нь өрөөгөөд байв. Эхлэл 12 дээр Израильд амласан эзний амлалтыг санаж байна уу?
Балаам хараад хэлж чадахгүй байгаа зогсохгүй эзэн түүнд хожим Израилаас төрөх хаан олон улс үндэстэнд эзний шудраг шүүлтийг авчирна гэсэн үзэгдэл үзүүлжээ. Эхлэл 49-дэр гардаг Яаковын Юдад өгсөн ёроолыг давтжээ. Энэ номыг бүхэлд нь харуул их сонирхолтой. Цөл тэнөчлөх хүмүүсийн гим улам хүндэрсээр мууцсаар. Эзэн тэднийг шийтгсэн ч хоол хүнс ус ундаагаар хангасаар байсан юм а. Тэгээд Балаамын тухай түүхтэр эзний инэрл хайр тодоос тод харагддаг. Израильчууд хөндийд буудалсан газраа гонгинолдож эсэргүүцэж байхад хүртэл эзэн уулан дээр тэднийг хараалаас хамгаалж харин өрөөж байсан юм а. Цөлд илэрсэн Израилийн тэрслэл болон эзний тууштай үнэн чанарын энхүү эсрэг тесрэг байдал нь Израилийн хойч үед их чухал түүхүүд юм а. Цөлийн эдгээр түүхүүдийг Библийн олон яруу найрагчид болон иш үзүүлэгчид удаа дараа иш татсан байдаг. Шинэ гэрээний элчнэр ч мөн энэ түүхүүдийг олон удаа ярьж байсан юм. Эдгээр түүхүүд үргэлж анхааруулах үүрэгтэй байдаг. Эзэн гэрээний амлалтаа заавал биелүүлнэ. Гэвч хүмүүс түүнд тэрсэлвэл үр дагавраа амсдаг. Номын үлдсэн хэсэг нь цөл төрсөн үеийнхний хүүхдүүд амлагдсан нутагт орохоор бэлтгэж байгаа тухай өгүүлдэг. Энэ шинэ үеийнхэн дахин хүн амын тооллого хийдэг. Бас эргэн тойрныхоо хэд хэдэн үндэстнүүдтэй тулдаж ялалт байгуулдаг. Цөөн хэдэн овгийнхан амлсан нутагт суурьшиж эхлэв. Шинэ үе амлагдсан нутагт ороход бэлэн болжээ. Удахгүй Мосе сүүлчийн үг сургамж анхааруулга айлдах болно. Харин тооллого ном инхүү төгсдөг.